Хөслөнгийн ток шоу. Сайн байна уу өргөн мөндөд үзэгчтэй. Хөслөнгийн ток шоу нэвтрүүлгийн 14-р дугаар үзэгч та бүхнийхээ гэрийн хоймор түрхэд бэлэн болсон байна. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Хоо Медиа хязгаарыг дав ажиллаж байгаа. Тэгэхээр үзэгч та бүхэндээ би өөрийнхөө энэ сайн студид улс төр болон нийгмийн анхаарлын төвд байгаа маш олон хүмүүсийг өрн залж ярилцдаг байна. Өнөөдөр урлагийн төлөөлөл нэгэн эрхэм хүндтэй хүрэлц ирсэн байна. Дуучин Экул манд хүрэлц ирсэн байна. Ором дүргийн танд. Цаал. За, цаахан хамарч иж байна та. Саха. За, ойрт уран бүтээл ариун байна уу? Уран бүтээл сайн байна. Сайн байна. Уран бүтээл хийгээ. Илээ олон уран бүтээлүүд хийсэн. Тэгэл одоо ингээл таслахгүй л яваад байна те. За. Өнөөдөр манай ток шоу маань чөлөөтэй энгийн. Тэгэхээр та цаахан энгийн нэг нүг ярилцахад билнэ үү? Одоо билнэ шүү дээ. Билнэ лээ те. Юу тач миний ток шоуг зорь ирсэн танд баярлалаа. За, коронавигийн энэ цар тахлын үед хаана юу хийв та? Одоо ч уран бүтээлээсээ тайзаас холдоод урлагийн бид нар ч одоо тайзаас нэг жил холдож чадахгүй, сар холдож чадахгүй юмс шүү дээ, тэ. За, яг тэгээд одоо нэг бодлоо энэ корона ч нь бол их зүү үедээ гарч ирсэн зүйл гэж бодож байгаа шүү дээ. Яг тэгвэл дэлхийн нийтийг бас ер нь тандар ер нь ийм хаана байгаа вэ гэдгийг бас нэг цочроо өгсөн байх гэж бодчих. Тэ? Яг тэгвэл энэ чинь байгаль дэлхийтэйгээ зүү харьцахгүй бол байгаль хүртэл эргүүлээд одоо бас хүнийг бас өөрийнхөө чадах зүйлээрээ одоо чадна шүү гэдэг тийм магадгүй нэг санаа бах. Нэг талаасаа бол нөгөө гэр бүлэрээ илүү хүмүүс хоорондоо амт харилцаатай гэр бүлтэйгээ илүү ойрхон байх те. Одоо хүмүүс чинь бол сүүлийн үед бол утас хүмүүстэй их нөхөрлөлтэй болцсон. Тэрнтэй илүү донддаг болцсон. Би гэртээ хоол идэж явах хүртэл хүмүүс тал талд ингээд утасаа барьцсан хоол идэж явах чинь ямарч амт харилцаа байхгүй шүү те. Миний хувьд бол энэ коронавигийн үе бол надад бол харин ч илүү их тийм сайхан байсан гэж бодож байна. Гэр бүлэрээ тэгээд их сайхан байсан. Миний хувьд л. Хүслэнгийн ток шоу. Тэгээд урлагийн хүмүүс маань жоохон сүүлийн үед бол жоохон хэцүү жоо харагдаж байна. Миний хувьд бол таа ч гэсэн одоо харж байгаа байлгүй дээ, тэ. Тэгээд урлагийн хүн юу н ямар байх хэвтэй одоо нэг цензуур гэдэг зүйл алга болсон ба шүү дээ урлагийн хүний. Одоо ард түмэн чинь урлагийн хүнээс дуучид бидрээс танаас тийм үлгэр дуурал авах байтал одоо нөгөө хүмүүсийн чинь цаатах нь гарч ирээл тийм ээ нөгөө зэсэн цохож ирээл байгаа зүйл ажиглагдлаа сая одоо нонгорцоос юу юу ч болов та. Энэ тал дээр та урлагийн хүний үед яаж харж байна? Одоо би одоо хүний дотор орж үзэх болохоор мэдэхгүй л байна л та. Хүн бол хүн болгон өөр хүмүүс ингэж яваад талаар тань хэцүү л байгаа юм. Хүн болгоны ертөнцийн өөр шүү дээ харах харах үнцэг те. Миний хувьд бол өөрийнхөө угаасаа бол ямар ч нийгэмд нэг зүв зүйлийг үтээх юмсан зүв юм өөрлөх юмсан гэж боддог. Тэгээд тэр ч утгаараа бас тэр өөрийнхөө чөлөөт байдлыг илэрхийлдэг. Аа тэгтээ тэр тал маань заримдаа бас жоохон эргүүлээд өөр төр маань буруу тохох тийм хандлага айгүйх ирдэг л дээ. Тэгэхээр бол би юу гэж боддог вэ гэхээр бол хүн болгоны л өөрийн ертөнцийн өөрийн гэсэн нэг тийм ухамсарл байдаг байх гэж бодож байна л доо. Ухамсар хүмүүжил. Тэгээ миний хувьд бол тийм буруу зүрх юмыг урайлах над тийм ухамсар бол байхгүй. Хүмүүжил бол тийм. Тэгм учраас бол одоо яг тэ тэгэл аливаа юм чинь нэг цаг хугацаатай аль цаг хугацаа өнгөрсний дараа бол хэн хинбэ гэдэг нь аянда хүмүүс чинь тэнийг биш шүү дээ бүгдийг ялгаж салах байх гэж зүрх би бодд тээ. Тэгээд тийм болохоор нэг тийм шүүмжлэх шүүхээс илүүтэйгээр арт хүмүүс чинь тэнийг биш учраас бүгдийг харж байгаа шүү. За энэ хүн бол нэг эмхөөл ертөнцийн хүн байна. Ер нь ийм л үгийг би хэлхийг хүсдэг л дээ. Ер нь альва юмны ямар нэгэн зүйлийг хамгийн түрүүнд одоо юу гэдэг нь те өөр дээрээ шууд хүлээж аваад одоо өөрийгөө өмөрч байгаа юм бол тэр ямар нэгэн асуудалтай хүн байгаал та. Тэ. Ойлгоч нь миний санааг ер нь хүн ер нь төрүүлж дуурсан өхөөний ам хөдөлтнө гэдэг нэг артын үг гэдэг те. Тийм болохоор аливаа юмыг бас жоохон бодож ээж сөөртэй бас байвал зүгээр ахлаа гэж боддог. Хүслэнгийн ток шоу. Орлог хүмүүс ялангуяа шинэ жил баярын өдрүүдээр их мөнгө олох их илбэг байдаг тийм. Шууд л ярилцъя л та. Сая 12 сард хэцүү өснө. Шинэ жилээр. За одоо тэгээд хэцүү
миний хэцүү зүйлээ нэг хартаа орчихсон болохоо нэг тийм хэцүү гэж бодхоос илүүтэйгээр мэдээж энэ чинь хүний амьдрал чинь санхүүгийн асуудлууд мэдээж тулгардаг тий. Яг тийм би нэг хүндрээр хүлээж аваад хэцүү юм байна да гэж бодож байгаа юм байна. За. А зүгээр яг хуу мэдээж одоо урлагийн салбараар бас тодорхой хэмжээ бид нар энд энд очиж бас дуулдаг хүний хувьд бол бас нэг орлого хаагдчихаг л юм л да. Тий. Гэхдээ яг тэр элиний бас мэдрэхэл хэрэгтэй шүү дээ. Юм уу? Тийм биз дээ. Аливаа ямиг нөгөө бас дандаа юм болгон чинь их гоё гэгээтэй эсвэл амар байхгүй шүү дээ. Тийм болохоор бол энэ нь бол үзэгчтэй нэг зүйлийн нэг л гэж хүлээж авсан шүү дээ. Эквал гэж ямар утгатай нэрэ? Морныхоо тухайд ярих юм бол одоо би ч яаж яваад өөрийгөө эквал гэд нэрлүү тэгээд ямар нэг утга агуулгатай л үүсэж таараа шүү дээ, тийм ээ. Манай энэ ток шоуч одоо ян зүрийн насны хүмүүс үзэж байгаа яа, олон телевизэрч засагдж байгаа. Тийм болохоор бас таны нэрний утгыг бас мэдхгүй хүмүүс байгаа л бэнийг хэлчихгүй тийм ээ. Махгүй эквал гэдэг нэрийг чинь би чинь найз удаага цуг суучаад үүчээсэн. Тэгээ гэдэг маань болохоор анх хоёр. Чаа тулгын анх хоёр гэдэг шүү дээ. Кул гэдэг маань л яг таа. Уран бүтээл те. Кул. Вау, кул байгаасаа. Тэг махчлаад орчлуулаа энэ англи хэлэн дээр олон бас юм хөрвөл хөр өргөддөг байхгүй. Гэтэ ялангуяа гадныхан бол вау, кул ямар гоё юм бэ? Сак юм бэ гэсэн тийм утгатай уран бүтээл талаас л өгсөн. Тэгэхээр би таны бүтнээр нэг дуудаж анх хоёроо урлагийн биднийг маш олон үзэгчнэр ингээд хараад үлгэр дуурал авдаг аа. За тэгээ одоо би ч юм уу та ч юм өнөөдөр нэг санаандгүй яжгаад нэг яг хүн юм чинь мэдээж уурлал нь тийм ээ. Хүн юм чинь мэдээж бас хэлэх зүйлээ хэлдэг. Тэр зүйлийг нь санаандгүй ингээд бичлэг болгоод биччихдэг. Та нарыг мэдхгүй. Тэгээд сошиал дээр тавигдсан одоо өнөөдөр чинь 21-400 хэл мэдээлэл амар хөгжсөн салбар чинь амар хөгжсөн байна. Ер нь бол дуртай хүн болгоно хэвлээд жирэгдэг болчих. Тэр нэг бичлэгийн тавигдчихлаар тухайн үнийг яагаад тэгснийг мэдэхгүй мөртлөө ингэж жиргэддэг хүмүүс байна л да. Та нэг хөтлөгч гануустай нэг муудал гандлахтай нэг муудал цаа нэг түлхээд авцсан. Тэрийг л тэрнээс хойш л одоо нэг үл юм уу га өмгтэй аюултай ингээл янз бүр ургуулж бодоод идэх байхгүй. Энэ таны бодлоор яаж өөрт чинь тусдээ? Урлагийн үнэ. За одоо би одоо тэр талаар чи их ярьсан дөө. Тэгэл яг тэ. Ирчүүдийн манаар ярьчих. Оо ирчүүдийн хооронд бол тэгэл сайдалц муудалцах байж л хэдэж штэ. Би тэр баг ухтаач тийм л байсан. Ер нь би бол тэр тэгээ одоо нэг юм эмзэг болцсон юм уу? Тэг маргалдах зүйлийг бол байх л ёстой зүйл гэж боддог. Гэхдээ яг тэр яг тийм болцсон. А? Яг тийм болцсон хүмүүс. Гэхдээ одоо яач энэ техник хэрэгсэл хөгжөө тэгчих юм уу? Яаж энэ альс бол таныг ингээд муугч нь үзэх гээд байдаг юм уу? Альс бол таныг муу үзлээ гээд ямар ашиг үүдэг юм? Би ч одоо бодлоо тэгээд л юм. Би ч одоо нөгөө зовлон утсан юу гэдэг вэ? Нөгөө юу гэдэг чинь тэгэл нэх одоо нэг тиймэрхүү юм нэг реакцлаад ахач нү болжтэй. Ер нь бол одоо ба дасч байгаа ч тээ. Тийм нэг тэр нь одоо нэг ач холбогдол өгөөл тухайн цаг үед болоод өнгөрцөн юм. Тэгэл дараа нь сайхан хоорондоо одоо өвлөрсөн үү? Өвлөрсөн шүү дээ. Сайхан уучлалт гуйгаад бас нэг хоорондоо ирүүл суучин тээ. Тэгэл тухайн үед л нэг тийм болцсон юм. Тэр үйлдэл хийжсэн хүмүүс нь л одоо мухал байсан бах та бодвол. Тэгтээ явах тээ тэгэл аль хэлнэл буруу юм чи. За авила энэ сэдв ярьсан дээр та хүүхдийн хүчрхээлийн талаар маш том байр суурь илэрхийлж байгаа. Би энэ талаас нь таныг бас илүү бас дуудсан. Одоогийн нийгэмчд хүүхэд айгүй халтай нийгэм болчиход шүү дээ. Тэ. Тэр хүүхэд өнөөдөр мориноос унаад өвчлөө гэхэд засгийн газар нь тоож авч хилцэхгүй шүү дээ. Тэр нэг хүүхэд төлдөө өвчлөө тэр аавда зодуулаад эрэмдэг зэрэмдэг болчлоо гэхэд 2020-ийнхэн дүүргийнхэн засгийн захиргаа нь авч хилцэхгүй шүү дээ. Тэгээ ийм нийгэмд одоо бид нар амьдарч байна. Тэгээд бид нар яагаад өнөөдөр улс төр гэхээс илүү урлаг соёлын хүмүүс юм бэ? Энд дээр л дуугаа нэгтгэхгүй болохгүй. Таны одоо нөгөө хүүхдийн хүчрхээлийн эсрэг лайв хийгээд өрнүүлж байгаа ажлууд нь юу болж байна? За би яг товчхон таад бас танилцуулахын зүйтэй баг. Би 2012 он сош энэ хүүхдийн илчгээд энэ хүүхдийн илч дуужин болсон шүү дээ. Тийм. Тэгээд тэрнээс хойш бол их олон талтай ажлууд хийсэн л дээ. Хүүхдийн чиглэлээр одоо нийгэмдээ бас урчлсан сэргийлэх цагдаагийн ерөнхий газартай ч хамтарч хийжсэн. За скул полисгийн хөтөлбөрийг бид нар бас анх 13 онд бас санаачлал бас хийж л байсан. Дараа нь бид нар амфрендгийн хөтөлбөрийг бас би өөр хэлч нь болоод ингээл явжсэн. Хорт тавтартай хүүхдүүдэд тэмцэх үндсний хэмжээний аюун хүртэл өрнүүлэл. Явахдаа тэгэл их юм олон юм хийдээ. Хийгээд
Гэтэ энэ болгоны цаана болохоор би өөрөө эцэг хүн учраас аав хүн учраас хүүхдүүдийнхээ ирээдүйд санаа зовж байгаа хөөхгүй. Яг тэгвэл одоо яг өмнөдөө бол 30-тай юм уу 35-6-тай залуучуудыг өөрчлөхөөр хэцүүлдэ. Яг тэгвэл тэр улс утчин ингээ нөгөө ингээ тогтцсон байхгүй. Тэр худлаа ярьдаг бол худлаа ярьсаар л ахвал. Тэр хүн одоо юу гэдэг нэ тэр хүний засыг ихээр айгүй их арчилгаа шаарддаг нь айгүй хэцүү. А хэнийг өөрчлөх вэ гэхэлэр хүүхдийг л өөрчлөн. Суурайл өөрчлөж чадна. Бидний хамгийн том баялаг өнөөдөр яг эсэмдэр бол хүүхдүүд аахгүй. Хүүхдүүдэд бид нар зөв хүмүүжүүлээ зөв байхгүй бол ирээдүйд бид нар ирээдүйг алдах учраас би хүүхдүүдийн тал дээр бол маш их одоо өөрийнхөө байр суурийг илэрхийлдэг. Тэгээ энэ бол ямар нэгэн нөгөө хуу хүний амбиц гэхээс илүүтэйгээр нөгөө аа хүнийхээ үргийг гүцэтгэж чая. Нэг талаасаа. А тэгээд түрүүний чинь хэлж байгаа нөгөө миний хийж байгаа энэ хүчрхийллийн эсрэг бол тэмцэж байгаа. А тэгтээ энийг бол бас өдр болгон яриаддаг бас зүйл биш л дээ. Хүчрхийллийг ярина гэдэг чинь өөрөө хүчрхийллийг бас сурчлаад байгаа хэлбэр болчтой. Би ярихгүй болохоор тэгээд яах вэ? Тий. А тэгэхээр бид нар тэгэхээр бид нар энийг ярихаас илүүтэйгээр бид нар бодтой ажил болгоод а яг үнэхээр тэр болохгүй байгаа зүйлийг одоо тодорхой хэмжээнд ганцхан би энийг асуудлыг би ганцхан шийдэхгүй шүү дээ. Хууль хяналтын байгууллага шийднэ тий асуудлуудыг эцэг эхтэй хамтарч хийж шийднэ тий тэгэхээр ч тал талын хүмүүстэй хамтарч хийж энэ асуудлыг шийдэхгүй бол ганцаараа би мянга ориолоод тэний би шийдэхгүй байлээ л дээ ер нь аа тэгэд энэ хугацаанд тэгж ойлгосон аа тэгэд ямар ч байсан бид нар бас нэг том ажил эхлүүлсэн явж байгаа аа тэр зүйл маань утахгүй миний хэлсэн зүйл бол яг тэр биллээ олсон цагт би илүү тэр зүйлийн талаа дахиад ярих нь зүйтэй байх гэж бодчих. Тэгэхгүй болохоор ч юм шүү дээ тий. Тэгэхгүй болохоор ч та битрийн ярианаас сэтвлээд нөгөө усууд ч нөгөө хумсаа нууж эхлэх байхгүй юу? Хумсаа нууна гэхээр. За одоо нэгсэн до хумсаа нууна гэдэг чинь одоо тэгэл өөрийнхөө муу муха зүйлийг цааш нь талт тинэл гэсэн үг байхгүй юу? Хүүхдийг хүчрхийлж байгаа хүмүүсийг чи битэр одоо ярьчих нь шүү дээ. Ярьчихар чинь чинь сэтэл өгчих байхгүй юу? Тэгэхээр чинь тэрийг одоо илүү би миний чамд одоо амлаж чадах зүйл бол баримттай нотлоготой бүх зүйлийг яг бий болгосны ард дээр яа нэг тийм зүйл яг хийх гэж ирсэн байх шүү гэдэг чи өөрөө дараа нь ойлгож авах хэрэггүй. Түүнээс ч одоо юу ч хийгүүгүй байж л тодлаа энд нэг цэж хэл дилдэл нэг лаглаг юм яриадах тэр өөрөө нэг тийм цөхөмжтэй биш л байна л та. Та баг бүгдийн лайв дээр хэлсэн баг та. А ер нь бол хэлсэн. Ер нь өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлсэн. А ягаад илэрхийлж байгаа гэхээр шүү дээ. Өнөөдөр шүү дээ. Би юуг өөрөө юрдээс энэ өрэлэг биш л дээ. Юуг би илүү хүмүүс сануулхыг хүссэн гэхээр хүүхдийн эсрэг дээ. Хүүхдийн эсрэг онц ноцтой жигшэм гимт хэрэг үлдчихэж байгаа хүмүүсийг одоо хуулийн тэр заалтанд нь тодорхой хэмжээний тэр заалтыг нь оруулаад цаазаар авдаг болгоё л гэсэн шүү дээ. Би өрэлсэн байхгүй юу? Өрэлэх гэж нийтэд хургуулсан. Энийг бол ганцхан би өнөөдөр ярьсан зүйл биш. 2017 авсан болов хүлээж. 2017 онд жишээлбэл энийг ерөнхийлөгч бас нэмэлт ингээд нөгөө хилцүүлэг зохион байгуулалт олон төр болон төрийн бас байгууллагууд маш олон хүмүүс оролцоотойгоор ингээд бас ингээд энэ асуудлыг шийдэе гэхээр одоо тэр тухайн үеийн яригтал тэгэл өнгөрцөө. Тэгээд тэрнээс хойш асар их нөгөө хэрэгүүд ингээд гараал байдаг. А тэгэд яадаг вэ гэхээр шүү дээ. Энэ өөр юм байхгүй юу? Бид нар шүү дээ хүүхдийг хайрладгүй хүнийг хүүхдийг одоо адгуус малнаас дор үзэж байгаа тэр хүнийг бид нар усын хоол өгөөд тэн одоо ингээд тичигэд тахын зөв юм уу буруу юм уу гэдэг л ийм л одоо асуудал тулгарч байгаа байхгүй юу? Хүүхдийн өчнөө байгууллагууд байна шүү дээ. Тэд нар нь юм хийдэг юм болов? Оо хийж байгаа бох. Би бол хийж байгаа гэдэгт би бол эргэлзэхгүй байна. А зүгээр хамгийн гол нь эн чинь нөгөө манах би ингээд бүтэн тойны юм шиг одоо ингээд шууд ингээд цаазаар авья гэдэг чинь одоо ингээд тийм одоо ингээд шууд утгаар нь хэлчихэд нь шүү дээ би те. А тэр төрийн байгууллага дээр ч юм бол бас нэг тодорхой хэмжээгээр энэ олон улсын конвенц нэгдсэн өөр юм гэсэн нэг баримтлалтын юм нэг зарчим хууль ёсныхоо дагуу явж байгаа учраас бас тэр талыг хэтэрхий бас ярьдаг нь ярьдгүй байх гэж зүгээр бодчихно. А зүгээр яг хувь хүнийхээ хувьд бол аав хүнийхээ хувьд ч юм уу ээж хүнийхээ хувьд ч юм уу те тэр зовлон шаналлыг амссан хүмүүс бол надтай яг агаар нэг байгаа гэж би бодчихно л доо. Үслэнгийн ток шоу. Та хууль хяналтын байгууллагуудад ямар бодолтой явдгийг одоо ингээ хүүхдийн хүчрхийлнэ гэхэлэр яадгийг бидрийг дээр үед бол намайг баг охт бол ээж аваа та зодуулж исэн. Тэгэхээр өнөөдөр та аав хүн тийм үү? Би өнөөдөр аав хүн тийм үү?
Тэгэхээр хүүхдтэй нэг жоохон хатуу үг хэлээ нэг алгачлал өөр хүүхдийн үчирхэл болчиход байгаа юм. Яг гоо танд одоо бид нар шууд таараа тийж ойлгоод байна л да. Яг гоо зүгээр бид нар бол одоо нэг бидрийн үе гэж ярих чинь бас нэг өөр өрөөсгөл болчиж байгаа юм. Бидний үе тэгдэг байсан. Одоо та нарын үед болохоор ийм болчлоо гэдэг те. Ингээд нэг ийм нэг харилцаалт гарч ирээд байгаа ч одоо үеийн хүүхдүүд ч юм уу өөр болчиход байна. Илүү тийм ухаалаг тэр хүүхдүүдтэй илүү ярилцах те. Илүү ойлголцох сэтгүүний шал өөр болчиход байгаа байхгүй та. Бидний үед чинь тийм утас интернет байхгүй байла. Тэ бид нар гадаа тоглол сайтлаа одоо саксин бөмбөг тоглол нөгөө төв ингээд тос түрхэл уутаар наагаад шүн унтаал те. Яг тийм үе байсан чулуугаар байлдаал мөн үү? Усаар байлдаал тийм одоо бидний үед тийм байла шүү дээ. Одоо үед чинь бол хүүхдүүд бол утастайгаа нөхөрлж байна. Тэ тэнд ямар хүмүүжил өөрчлөгдөх ёсгүй үстэй. А хүмүүжил гэдэг чинь бол ердөөсөө эцэгхийн хүмүүжил. Та бид хоёрын санаа зовх зүйл биш аахгүй. Энэ бол хиний санаа зовх ёстой зүйл өгөхлөөр эцэг их хоёр. Харин тийм. Миний одоо хэлэх гээд байгаа тэр цаад нөгөө санаа нь юу гэхээр эцэг ихчүүд маань хүүхдтэй өөрөө ихлэд хамгийн дөрөв цаг анхаарлаа тавьж чадах юм бол бидний яриад байгаа энэ хүчрхийлэл гээд байгаа юм чинь үлдгэдэггүй аахгүй юу? Тэ? А тэрүний хэлж штэ тэ? Тэр хүүхдийг яаж өсгөх вэ? Ямар хүн болох вэ гэдэг бол анх хоёр тэрийг шийдэхгүй байхгүй та. Тэрийг эцэг их хамгийн ихний оролцоо. Дараа чи оролцоо сургуулийн ойр орчинд одоо тэр сургууль дээр очоод тэр хүүхэд ямар орчинд сурч байгаа юм те. Тэгэхээр тэр багш сургууль хүмүүжүүлэгч ингээд эцэг их ингээд эдрийн хоорондын харилцаан дээр суурилсан одоо тэр хүмүүжлийн одоо зүйлээс зүйл зүв байх юм бол ямар нэгэн зүйл одоо гарахгүй л гэдэг санаа байхгүй. Боловсролын систем таны бодлоор яаж харагдаж байна? Боловсрол бол хамгийн чухал шүү дээ. Одоо хүн боловсролтой байх хэрэгтэй. Яг тэгвэл би боловсролыг бол өөрөө би одоо дийдэлдэг хүн. Яг тэгвэл би хүүхдэд хамгийн сайн боловсролыг өгнө гэж боддог. А зүгээр яг манай Монгол улсад болохоор шүү дээ. Боловсролын системд нэг том алдаатай тал нь юу байгаа гэдэг вэ гэхээр нөгөө чадваргүй чанаргүй сургалт байгаад байгаа хэрэг. Чадваргүй гэдгийг ойлгож байна уу те? Өнөөдөр багшийн дэд сургуульд одоо жишээлбэл жилд хичнээн оюутан суртын тийм багаангийн багшиг хичнээн одоо оюутан бэлдэж гаргадгийг ихэнх консул багш болохоос татгалзаж шүү дээ. Тийм багш болохоос татгалзаад ягаад татгалзаж байгаа юм бол энэ магадгүй одоо бидний ойлгоч байгаа миний зүгээр ойлгоч байгаагаар бол хүн болгон л одоо гадаад мэрэгчлэлтэн бол одоо гадаад хилтэй бол ээ тийм хүн болгон одоо хуульч бол ээ тийм хуу хууны тийм эго байгаад байна л да. Төнгөт чинь тэнд уулын сайн чадлтай сайн чадварлаг уулын багш нарыг бид нар маш сайн бэлдээд сайн одоо юу гэдэг нөгөө одоо тэр цалин үсийг нь бол сайн өгөх хэрэгтэй. Тэгэхгүй бизнес болоод энэ чинь нөгөө чадвартай хүмүүс нь болохоор тусдаа хувийн сургууль байгуулаад гарчдаг. Яг улсын сургуулиуд нь болохоор бид гэхдээ бүгд нэг гэж хэлж байгаа юм биш шүү. Ерөн зүгээр бас энэ тогтолцоон дээр анхаарахгүй бол яг шуудлага л хэлтий. Ер нь бол тийм. Үслэнгийн ток шоу. Бүгд ч гэдэг. Монголд өнөөдөр ямар боловсрол хаана эзэмшүүлээд байгаа? Манай ихтэй сургуулиудыг харалтаа мөнгө нэхэх зүр юу байгаа? Ерөнхий боловсролын сургуулиудын багш нарын харьцаалтаа, чадвар боловсролын харьцаалтаа. Гэхдээ яг хөө зөвөр ингээд энийг ингээд ярихаар байна шүү дээ. Бид түр айгүй өргөн сэтгэвэр ярих болчихж байгаа байхгүй юу? А зөвөр би шууд тэр усуд буруу өгөх гэхээсээ илүүтэйгээр энэ өөрийн төрийн тогтолцоо л өөрөө буруу л явж байгаа учраас тэр усуд тал тийм хүндрэл үүсэж байгаа байхгүй юу? Төрдөө буруу өгөхгүйгээр нэг шийдэх арга байдаг юм болоо да залуу хүмүүсийн хувьд та. Болоо шүү дээ. Шийдэж болоод одоо хүртэл би жигсэн шийдэл ингээл явж лээ. Та ямар аав бай? Ямар эцэг бай? Сайн аав гэж одоо ямар аав хэлдэг юм бол одоо манай тэл үзэж байгаа үзэгчд бол одоо ихэнхэн сайн аавууд сууж байгаа. Тэгээ өөригөө бол хүн болгон би сайн аав гэж хэлдэг байхгүй. Тэгээ тэр сайн аав да өөрөө хурц чаддаг болоо. Та би тийм өөрийгөө сайн аав өтер гэж хэлэхгүй. Яг бол гол би чинь тийм өдөр болгон хүүхдтэй ингээд цаг цаваа зарцуулаад ингээд бас чаддгүй шүү дээ. Ер нь бол урлагийн усууд чинь. Тэгэхээр хүүхдтэйгээ төлөө амьдэрч байгаа юм байна. Аа мэдээч тийм хүүхдтэйгээ төлөө амьдэрч байгаа. Гэхдээ би яг тийм хүссэн хэмжээнд шигээ тийм сайн аа байж бол чадахгүй байгаа. Аа тэгтээ би нэг зүйл нь бол хүүхдтэй зөв үлгэрлэл гэдэг нь үзүүлэх юмсан л гэж боддтой. Ер нь ямар нэгэн зүйл төр би дандаа хүүхдээр нь дагуулж явтыг. Одоо чихэлвэл сайн үсээ аянч үт юм уу те? Ямар нэгэн одоо тэмдэглэлтэй одоо тийм аав нэг ийм зүйл хийдэг шүү гэдгийг л тэр хүн ингэж харуулхыг их хүсдэг байхгүй юу? Аа сайн аав гэдэг хүн бол үнэхээр одоо
надад бол тохирохгүй баг. Зүгээр өөр хүмүүсийг харж байхад бол сайн авалт бол байдаг. Олон хүмүүс би. За, ямар юм бэ? Аа, тэр хүн бол маш их одоо хариуцлагатай үнэл хэлнэ л дээ. Хариуцлагатай үнэл сайн авах гэж хэлнэ шүү дээ. Одоо өр хүүхдтэй цаг хугацаагаа сайн зарцуулж чаддаг те. Хүмүүжлийг нь одоо зөв олох чаддаг. Тийм үнийг л одоо бодгоо сайн авах гэж хэлэх баг. А би өөрөө яг тийм хэмжээнд бас бүрэн байж чаддгүй учраас бол энэ зүйл төр бол яг уу хичээдэг гэж хэлж байна л да. Үслэнгийн ток шоу. Та чинь одоо 2007-8 оноос чинь анхны дууч Ариун Заяа те. Ариун Заяа дууныхаа талаар нэг үзэгчд нэг яриад байдаг байх те. Нууцчвал. Одоо Ариун Заяа дуу бол нэг яг нэг одоо нэг миний тухай үед өргөчсөн охинд л одоо зориулж исэн тул шүү. Ариун Заяа гэдэг. Аа тэгвэл зөв юм байна. Тэр камерата хоёр шоунд дээр эхүүлэхэ Ариун Заяа гэж зориулсан дог дуулаа гээд нэг залуу ярьжсэн тэгвэл ортой л юм байна. Тэгээд тэр Ариун Заяа маань та зориулсан дуу тэгээд санаандгүй чит толчих юм да. Тэр Ариун Заяа талбайтай дүү та. Гэвгүй одоо тэгээд хүний нөгөө сэтгэл гэдэг чинь тийм гоё ихгүй. Тэгж хүнд одоо их гоё юм сэтгэлээсээ сайхан дуу зориулсан байна. Тийм тэгэхээр чинь тэр чинь айгүй гоё. Миний хувьд ч гэсэн дурсамжтай, тэр үний хувьд ч гэсэн гоё. Одоо тэ залуу гоё одоо насандаа оюутан ах унаа цагтаа тэ нэг хүн хүнийг одоо хайрлж одоо жинхнээсээ хүнд дурлаж болт юм аа гэдэг л тэр чинь бол одоо зүйл багхгүй юу? Үгийн таа битсэн юм. Өө би ая үгийн хоёул юм битсэн. Хоёул юм битсэн. Өө аа мод. Тэ. Зөөлөн хайр гэж таны бодлоор юу вэ? Зөөлөн хайр гэдэг бол ярэл тэгэл заавал зөөлөн байх албатай. Юу нь бол миний утгаараа бол энэ хатуу хайр гэсэн үг л дээ. За. Яг нь зөөлөн хайр гэж нэрлсэн болохоос энэ манай аав ээж хоёрын одоо амьдралаар би бодож хийсэн дээ, ойлгохгүй юу? Манай аав чинь 25 насндаа илгэний ор тавтраар насурж ирсэн. Одоо хатуурл болоод те. Тэгэд тийм учраас тэр 25-нда насндаа алдсан тэр залуу яг юу бодож ирсэн бол гэж би бодож бас тэр дуу хийсэн байхгүй те. Хайр яагаад юм зөөлөн зөөл юм бэ? Хацлын өмнө очихдоо чи үнэнч байж чадах уу? Дурлал яагаад юм зөөлөн юм бэ? Дутуу хайрсан хайр юм чинь гэдэг нь юм харамслын юм өгнүүд бохгүй юу? Тэ. Тэрийг одоо болдог бол дуулгаа хийц. Болдог бол чамаага одоо үр тайрлагсан даа гэсэн юм. Манай аав ээж хоёрын одоо хайрыг бодож хийсэн л миний өөрийн зохиосон дөө бохгүй юу? Таас зохиос. А тийм миний үг аяны хоёлын нээс. Найрамдалт цусланд байхдаа би багш байхдаа зохиожсэн. Аа дуунуудах их их үг аяны хийчтэй. Тэ. Ихэнх нь 101 бараг 80% нь миний өөрийн аялуунууд байдаг шүү. Оддын өвчин гэж таны бодлоор энэ урлагийнхын чинь их оддын өвчнөөр өвчлөд ийн л да. Тэгээ энэ дотор айгүй олон ялгаатай баг. Тэгээ би уулын нэвтрүүлгээр уулна энэ зүлүүдийг л залуучууд ухаараасаа л гэж ялангуяа залуу уран бүтээлчд мань ухаараасаа л гэж бодоод байгаа. Та ч гэсэн оюутан бид ч гэсэн оюутан байхдаа л ах эгч нартаа дэглүүлж тийм ээ. Ах эгч нараасаа үг сонсож өссөн баг. Би ч гэсэн та ч гэсэн. Тэгээд залуу уран бүтээлч нь оддын өвчнөд бас хараа. Ян зүрийн зан авир гаргадаг, бусдад өөр өлөр дуурал үзүүлдэг. За бүр цаашлаа тар тамхинд ордог гэдэг. Энэ тарийн бодлоор та юугаа нөх вэ? Та хар тамхи хэрглэж үзсэн үү? Хар тамхи гэж байгаа шүү дээ. За миний хувьд бол яг бүх энэ зүйлийн одоо эсрэг байдаг хүн л дээ. Ер нь одоо манай ер нь үзээгүй. Найз нөхдүүд хэрглэж үзээгүй гэсэн. Найз нөхдүүд юм уу эсвэл нөгөө юуны усад ойрдтныхаа юу мэдэн л дээ наваг. Ялангуяа би ч одоо машин дотор хүртэл минь тамхи татуулдгүй юм шүү дээ ер нь бол. Тэгээ 10 жил тогтоо миний хүмүүжлэлтэй манай ээж одоо Apple нилэн бас уудаг байсан байгаа ер нь. Гэт сонсоод тахт. Тэгэхээр тэр надад ингээд ийм тархинц суутсан юм уу гэхдээ тэр жигшсэн зүйл биш л дээ. Зүгээр л миний ийм байх ёстой юм байна гэсэн миний тархинц суутсан үзэл бодол واخхой. Тим учраас би энэ үзэл бодлоосоо хязгаарч ухраагүй. Мэднэ. Юу намайг баарын дотор одоо жишээлбэл хүмүүс ер нь харж ирсэн хүмүүс ер нь байдаг болов уу? Намайг сухтаа байхыг ер нь харж ирсэн хүмүүс байдаг болов уу те? Эсвэл юу гэдэг нэг энэ тэн тамигтаад ингээд явдаг ч юм уу те? Тэгээ энэ болгоны цаана бол хүний өөрийн ухамсар болоод тэр зүйлийг болохгүй өгсөн тэр өөртөө өгсөн л тэр амлалт байхгүй юу? Би Америкт жишээлбэл би 2 жилийн хугацаад бараг байсан. Тэгтэл бол тэнд бол одоо жишээлбэл хуулиар бүр хүлэмжшүүрсэн одоо жишээлбэл тэр вид буюу тэр энэ баг хэмжээг нь хэрэгжүүлж байна. Үсний төрлийн гоо баг хэмжээг хэлтгүү төр чинь бүр ингээд бүх тусдаа бүр дэлгүр хүртэл байдаг шүү дээ тий. А хэрэгэлдэг. А гэхдээ улсын зөвшөөрсөн. А гэхдээ миний хувьд бол
Заавал тийм авч мэдрэмж авч одоо ч бол уран бүтээл хийх гэхээсээ илүүтэйгээр хүн өөрөө өөрийнхөө чадал авьяас бэлэгт найдах ёстой байхгүй юу? Тэ? А миний хувьд бол тэр тийм зүйлээс ер нь бол хол байхгүй бол эргэд маш аюултай юм байна гэдэг би маш олон урлагийн хүмүүсийн жишээн дээрээс шил одоо дүр чи яриад дотор оддын өвчин гэж яриад байгаа энэ зүйлүүдээ ч нөгөө ингээ хүн чинь ер нь хитрхи ингээ бүх юмыг мэдэрч үцэд ингээ ирэхээр ингээ ямар нэг юмнаас ингээ кайф авах болчих эхэлж байгаа хөөх тийм үү а тэгээд эренгүүтээ юу эргэлж өйдөж эхэлж байгаа өйдөж эхэлж байна а тийм учраас янз бүрийн хар тамих янз бүрийн одоо мансууруулах зүйлийн юм хэрэглээд эхлэнгүүт тэр хүн өөрийгөө тэр яг цаг мөчөөс авахлаад өөрийгөө алж эхэлж байгаа хөөх тэр хүнд аз жаргалтай байна гэж бодож байна те жишээл Whitney Houston ч тэр Michael Jackson ч тэр ер нь ихэнх одоо лаглаг одоо уран бүтээлч манай алтан үеийн дунд үеийн одоо мөнгөн үеийн уран бүтээлчт маань 1990-аад 80-аад оны сүүл одоо 90-аад оны зах зээлийн шилжилтийн үед манай сайхан уран бүтээлчт маань ихэнх нь одоо нөгөө бидний нөгөө жоохон багт сонсогдчихсэн тэр өвгөнтийн хүндий гэдэг тэр одоо тэр архины тэр зүйл рүү ингэж ивэд орцсон байдаг хөөхгүй а би энийг сонсооч мэдэрч харж одоо сонссон учраас те тэрийг ойлгосон учраас би энийг энэ зүйлээс бол ялангуяа залуучууд бол хол байх хэрэгтэй гэдэг би өөрөө одоо урайлдаг хүн байхгүй урайлдаг хүн. Тийм учраас бол энэ зүйлтэй бол хизээч санал нэгдэхгүй, эвлэрэхгүй. Аа тэгээд дээрэс нь ийм зүйл Монгол улсад бүр огт хэрэггүй. За яг ингэ тийм л та одоо юу гэдэг юм гадаад орны хинж хөшөөрөөд энэ Монголд яхаараа ингэдэг энэ атаа ингээл ялгац салах гэндэр гээл ингээл янз бүрийн зүгээр ингээл би ингээл фэйсбүүк гэдрийг ухчих тэр дотор ингээл янз бүрийн байдیں۔ Тэр тэгтээ манай Монгол улсад хэрэггүй. Яагаад гэвэл шүү дээ те Монголчууд чинь нэгдүгээр маш цөөхөн. Бид нар 3 тэрбум биш 3 саяла. 3 сая ард түмнийг устгах бодлого хүссэн үсээгөө манай энэ орд хойно өршиж магдгүй байж магдгүй магдгүй дараачийн хуршиж байж магдгүй байхгүй. Тэгэхээр бид нар дараачийн алхмыг бодохын тулд бол ямар нэгэн зүйлээс татгалцаж өөрийнхөө сахлаг батыг бол маш сайн тэрэн дээр анхаарах хэрэгтэй гэж бодтээ. А тэр уран бүтээлч залуу дүүнүрийн хувьд гээл ярихд бол бүх юм ер нь хэмжээ хязгаартай цаг хугацаатай. Ер нь альва зүйлийг ер нь бол цаг хугацаа л тэр хүнийг харуулна тэ. А буруу яваад бол аянда буруу юм чинь буруу юм байшгүй гэд хүнийг ингээд цаана байранд нь тавьчихдаг байхгүй. А зөв юмыг бол аянда ингээл яваал байх. Тэгэн ер нь бол би бурхан бүх зүйлийг харж байгаа гэдэгт би итгэдэг. Үслэнгийн ток шоу. Тайр хэр шүтлэгтэй. Шүтлэгтэй би маш их шүтлэгтэй. Шүтлэг гэдэг бол яг хуу би буддын шашинг шүтдэг. Тэ? Агаа шүтэх гэсэн үг би хүндэлдэг. Би одоо жишээлбэл Есүс одоо Христийн одоо тэр үзлэн суртлагч бас оддаг тэр крон судра гэдээ одоо энэ лалын шашны нөгөө крон судрын тухайч гэсэн би хүнээс сонсч ирсэн ер нь бол шашин шашны урсгалыг ер нь бол хүнддэгдэг. Яг тэгвэл тэрний дотор чинь одоо яг эцсийн цэгтээ бол хүнийг хүн байлах тухай л зүйлийг бас заасан байдаг хөөхгүй. Ер нь бол шашин болгоо адилхан шүү дээ тий. Тий. Эсвэл нэг цэгт. А гэхдээ миний хувьд бол оюун санааны үзэл буюу би тэнгэр үзэлд маш их итгэдэг. Одоо нэгсэнд одоо манай монгол хүмүүс бол ер нь тэнгэр одоо үйл буюу одоо энэ боогийн цан үйлд бол би бол маш их итгэдэг хүн. Итгэнэ гэдэг маань юу гэж хэлж байгаа вэ гэхээр би өвөө эмээтэй өөрийнхөө өвөө эмээгээ шүтэж байгаа гэсэн үг. Ер нь бол өөрийнхөө өвөө эмээг. Тэгэхээр та бол хоёр дахь ертөнцийн бурхан зөвхөн байдаг гэдгийг итгэдэг л юм байна тийм ээ. Итгэн шүү дээ. Бага шүү дээ. Бага аахгүй юу? Байж л байгаа. Бага болоод энэ чинь янз бүрийн зүйлүүд болдог л тоо ер нь бол. Тийм. Янз бүрийн зүйл гэж чиний сүнс байгаа гэдэг хүмүүс хөлөө зөвшөөрсөн шүү дээ шинжлэх ухаан ч гэсэн ер нь тий чи ара бид нэг юм ярьж хүн анартай тэр хүн ингээ согтдук байхгүй бүр ингээ согтуу хүнийг ягаад ч ингээ явж хагаад нэг жалгад огонд ч юм ингээ очиод өгцөн тохиолдол айгүй их олон байд юм байна эсвэл ингээ ийм нэг нөхрөө ингээ орчдөг тэр ухаан мэдрэлээ тэр алдсан хүн ингээ ингээ явж хагаад тэр хүн байна шүү дээ тэр их хин нэгэн тийм оюун санаанд нь тэр бүх юм ингээ нээлттэй явж байгаа байхгүй хүний а тэнгууд тэр хүнийг одоо нэгсэн до тэр гинтийн өклэс бол одоо энэ завсрын одоо энэ одоо дээшээж явж чадахгүй доошоож орж чадахгүй байгаа энэ нэг сүнснүүд чинь гинтийн өклэс маш их энерги гардаг ялгардаг учраас тэрүүгээр хооллолдог байхгүй альс нь хооллолдог сүмний сүмсээр хооллолдог гэсэн үг нь шүү дээ тэр бол
ялангуяа одоо ийм буулан тохоо одоо энэ жалаг янз бүрийн имийг бол ингээ ариутгачээ гэдэг чинь бол өөрөө юу очилтаа шүү дээ. Одоо шүү дээ. Японд бол айгүйх тийм сүнсэгтэй гэж үздэг те. Тэнгүүчний тэнд дандаа буулан тохонд нь байдаг хөөхгүй. Одоо а манай Монгол гэрчэн бол гоё шүү дээ ингээ тойр. Тэгээ тэнд өөрөө ингээ маш их гоё тийм энергийн урсгал өөрөө явагдчихэд те. Дотроо бид нар ил халаа түлчээдэг. Тэгэхээр энэ бас юм болго учиртай л та. Тэгээ тэр учир болгоныг манай монголчууд тэр дундаа аюу сайн мэддэг байх гэж боддتي юу. Тий. Сайн л юм те. Үслэнгийн ток шоу. Та баригад хэр явдг вэ? Баригад гэдэг нь одоо тоглолттой гэсэн үг. Явна шүү дээ. Одоо бид нар одоо Монгол улс нөхөн одоо орон нутгуудаар тоглолтоор бас явжсан, гадаад орнд л явжсан гэл. Юу юм л та? Улс төрт орох бодол байна уу танд? Улс төрт орох бодол байхгүй, улс төр бол бохир ертөнцийн. Бохир ертөнцийн. Гэж боддог. Хөсөө хөсөөгөө тав улс төрт орвол яах вэ? Одоо энэ монголчин залуучууд бид нар л одоо үгээ хэлж өөрчлөхгүй л эн дээр ч ингээл бугалцсан одоо эргэж нэвтрэх ямар ч боломжгүй болсон. Хүн өөрийгөө голжох хэрэгтэй. Хүн өөрөөс бас иччих хэрэгтэй. Манай сүлийн залуучдаа хараа бас жоохон ичмэр ивчмэр хүмүүс бас явжлиг харагддээ. Харин тий. Өөрийгөө яа гэж ханаа хөтөд явжлиг. Хүн эхлээд өөрийгөө эхлээд гэрээд эхлээд нөгөө биеэс. Тэгээд дараа нь гэр орноо эхлээд засчих тий. Дараа нь одоо бас нэг сургууль соёлын бараа сонсоод нэг номын нэг дуу сонсоод бас нэг өөрийн гэсэн нэг юм нэг мэдлэгээ би заримдаа хүмүүстэй ярихаар ичдэг шүү дээ. Ягд бол миний мэдлэг дутдаг байхгүй юу? Ягд бол тэр хүн гадны уу судтаа ч юм уу эсвэл нэг хин нэг хүнтэй ингээм яриад би ингээ айгүй мэддэг юм шиг яриад байхад нөгөө хүн надаас илүү 10 дахин мэддэг хүн чимээгүй сууж идэх байхгүй юу? Тэгэхэр чин хүн мэдлэг оюун боловсрал энэ тархинд хийсэн мэдлэгийг хинж авч чадахгүй шүү дээ. Энэ толгонд юм ийж ажил дараачийн асуудал ярь нүгэс биш. Юу юу ч болохгүй байхад л одоо өөртөө нэг тийм болоод үгүй юм болоод үгүй гэл ингээд дайраа л өгтэй. Тэрийг харахаар заримдаа ч бас за яах вэ? Тэгэл энэ хүний л одоо өөрийн юу юм мандал заримдаа ч бас өмнөөс нь нэг ичих мэдрэмж төрдөг л юм. Тэр бол миний хувьд бол миний нас ч одоо залуухан байна. Хоёрдугаар би нэг тийм муструулын их орч нэг тэр донд нэг тийм баатрийн дүр тоглоё гэж юм их боддгүй. Ягд үл тийм тэр хэмжээний тэр мэдлэг боловсралтай сайхан залуучууд өшөө өөрийгөө тэлсний дараа өөрийгөө цэгцэлсний дараа тэр зүйл рүү хөрхэн зүв байх аа гэж бодож байна. Үслэнгийн ток шоу. Монгол өдөр болгоныг тэнэглэл гарч ирж байна. Энэ юунаас гарч ирж байгаа вэ? Сошиалс. Сошиалар тийм байна нөгөө сайхан залууч бодож байна гэхгүй. Хачин хачин юм яриад, тэнэг тэнэг юм яриад залуучуудын тархийг угаасан ч юм яриад бага нөхдөө лайв хийгээд та магадгүй мэдчихлээ байх тийм. Ямар хүн дим лайв хийж байна? Зөндөө шүү дээ. Би одоо нэрийг хэлмээргүй. Би тийм үздэг юм уу? Тийм дургу. Тийм үздэг юм л толгоогоо синхруулээл нэг хоёр эрэгтэй эмэгтэй хоёрын хоёр хүний тэр гэр бүлийн тэр хэрүүл юм надад ямар хамаатай юм шүү дээ. Одоо жишээлбэл нэг хүний өөрийн тэр галзуу орно уу байх уу тэр үндсэндээ бол надад огт хүртээлгүй зүйл заавал тэр нэг их орж нэрвтэл тэр дунд нь комент бичээл тэрийг өөрийнхөө үзэл бодлоо ингээл хүн тулах гэх тэр ямар шаардлагагүй шүү дээ. Хөсөө өсөөгөө тэгээд тэрийг чинь зохицуулах ёстой усууд нь энэ одоо тэр цагдаа юм уу эсвэл энэ нэг одоо тэр кибер мибертэй тэмцэх хэлцсэн мэлц тэр тэрийг зохицуулах хэрэгтэй шүү дээ. Тэр ажлаа хийх хэрэгтэй. Тэрний өмнөөс одоо хин нэг хүн одоо юу гэж орж ингээд хоёр талд хуваалцаж гэр бүлэрээ хоорондоо хэрэлдэг ямар шаардлага. Тэр бол цаг хугацаанда өөрөө тэгээд хин хинбэ би түрүүн хэлээд байж хүн өөрийгөө өмөрдөг хүн бол хүн хамгийн түрүүнд хүн өөрийгөө өмөрөөл одоо тэ эсвэл нэг төрүүлж дугарч байгаа хүн бол тэр ямар нэгэн алдаа бас байна л гэсэн үг л дээ тэгж боддөг. Таны хоолой ингээд сонсголоо яг дуунд дээр сонсголоо айгүй гоо ингээд наалддаг хайр ягаад ийм зөөлөн зөөлөн юм бэ цаанаасаа таны хоолой тийм айгүй тийм зөөлөн хоолой одоо тэгээд хайл сонсож байгаа хоолой сөнг ч юм уу гэж анх сонсож ийсэн таны хоолой үс ийм. Тийм би нөгөө яг өсөр наснд байхдаа нөгөө цуслан амарч байхдаа айгүйх орилоод бүлгийн нөгөө дарга мар хийгээд манай бүлгийн нэр гээл орилонгууд ингээд тэгээд юм сөнг олоо ингээд тогтцсон юм биш. Тогтцсон. Тий. Одоо ямарч засах боломж байхгүй. Яахан засаж яах юм чинь гоё шүүд. Гоё. Гүүгүү харин дуулахад ямар нэгэн асуудал байхгүй л байгаа л тэгээд болчихсон. Тийм байлаа. Тий.
Тэгээ би таныг анх гарч ирж байхад нь хараад тэр ариун заяа, тэгэл зөөл нэг хайр. Та ч одоо нийт хичнээн уран бүтээл хийж байна. Зөндөө би. Миний эхний цомогт нийтдээ нэг 14 уран бүтээл орсон байт. Тэрнээс хоошоо ингээд 2-3 цомог киноны саундтрек дуулсан байлээ тий. Тэгээ янз бүрийн олон дуу ингээд яг уран бүтээлээ тоолоод үтсэх юм бол 100 доктор байна шүү. Тийм. Залуу хүн өнөөдөр залхуур нь за тэгээ хөдөлмөрч бай тий. Битгий залхуур үргэлж шинийг санаачил. Би өнөөдөр нэг фитнес ч юм уу нэг залуу харлаа л да. Дахир дутуу ярьч чад, бүтэн үг ярьч чадахгүй. Ингээд хүнтэй ингээр гэж ярьдаг юм татанхай залуу байна. Тэр фитнест яваад төмөр өргөд зосчихгүй. Өргө хөвжүүлэх гээд. Тэгэхээр залуучуудын энэ хөдөлмөрлөх залхуу байдлыг яаж засах уу? Юугаар засах уу? Тэгэл залхуу уран соёлоор уу? Айлсвал үг үйлдэлээр үү? Залхуу хүмүүс бол залхуу чигээрээ байсараа гал тэгэл хойно хоцроод үлдэн л дээ. Ер нь хөдөлмөр хүнийг бий болгох юм а гэсэн үг. Таны дүүл энэ нийгэмд биш үү? Залуучуудыг залхуу болгож байгаа зүйл юу вэ? Залхуу болгож байгаа зүйл бэлэн амьдрал шунаж байгаа хүн юм болоо да. За. Найддаг. Би одоо энэ баян айлын нэг охинтой суугаад ч гэдэм үү? Эсвэл энэ нэг том даргын эсвэл нэг ийм туслах болоод гэдэг юм уу? Тэ ингээд ийм нэг ийм нэг хийсвэр бодол байна шүү дээ, тэ. Тэр бодлосоо болоод алдчихж байгаа залуучууд аюу олон харагддаг байхгүй юу? Тийм байна. Тэгэхээр чинь тэр чинь бэлэн имийг хайж байгаа хүн яаж тэр амьдрал өөрөө тийм сайхан одоо байлгах юм бэ тийм үү? Хүний юм бол хүний л юм байдаг байхгүй юу? А тэгэхээр би бол шүү дээ нүур бардам хэлэхэд би өөрийнхөө энэ амьдралыг өөрийнхөө энэ одоо хийж бүтээсэн зүйлийг өөрөө би одоо ёстой нэг шалт цэвэрлж ийсэн чи үе байдгийг надаа тэ хүний хөөгтөд одоо хичээл зааж өгөөд надад олж ирсэн ч мөнгө байж лээ тийм. Ингээд энэ хөдөлмөрийн үр шимээр бүтээсэн амжилт гэдэг чинь өөрөө маш хүндсэнтэй байхгүй юу? А түүнээс биш өөрөө хөдөлмөрлөхгүйгээр зүгээр ингээд худлаа яарч хулгай хийж эх орноо худалдаж байгаа тэр нөхдөд бол тэгэл тэр мөнгөч мөнгө болохгүй угаасаа. Тэр дээр залуучуудын хамгийн том алдаа бол хин нэгэд найдаж байгаа. Хин нэгний одоо жишээлбэл хөрөнгөлөө хоол руу өнгөж байгаа тэр болох нь л тэр хүнийг л одоо ирээдүйд өөрийг налаад байгаа юм л да. А нэнийг бол л өштэй те. Одоохондоо ойлгохгүй явж байгаа. Нэг 30 гараал ирээд юм уу нэг амьдрал яг ингээд амьдрал төр гарч ирээд ирэхээр бүх зүйл нь ямар хэцүү вэ? Тэр үедээ би хөдөлмөрлөхгүй явдаг гэдэг тэр харамсал бол дараа нь өөрт нь тулгарна л да. Тэр үртэл айгүй 30 үртэл амар их алдсан байдаг те. Өөрөд одоо алдаад байгааг гэр бүлээ цохиодсон. Амьдралын би бол нэг зүйлтэй санал нийлдэггүй яг хүний одоо жишээлбэл охин үрээр ч юм уу те. Хүний сайхан аавын хүүгээр тоглож наадад байгаа тийм хүмүүс бол их буруу тийм нөхдөд их олон байдаг л та тийм хүний амьдралаа тоглох хэрэггүй шүү дээ ягаад гэвэл хүний амьдрал гэдэг чинь тийм урт бас биш богнохон тийм болохоор тэр олдож байгаа тэр залуу насыг бол бас шаал дэмий ингээл хэрвэл буруу бүх спорны хэрвэл хийж яхаар сайхан өөрийгөө хөгжүүлээд сургууль соёлд сураад ном уншаад бусдад амьдралаа хуваа одоо нийгмийг таньж мэдээд тийм гадаад төгшө боломж юу л яваад ертөнцийг олж харж таньж мэдсэний нөгөө дараа би нөгөө хэлээд шүү дээ. Эхлээд өөрийгөө олж аваад дараа нь тэр одоо гэр бүл мөл зөхөх тэр асуудал руу орхон зүг бахаа л гэж боддог тох. Та амар буулдаж хонь гаргаж чадахгүй. А би чадахгүй. Ягаад гэвэл би өөрөө би нөгөө та нэг үдсэн. Яаж? Хонь гаргаж байна. Тэр хонь одоо манд муулах гэж. За. Одоо нэгсэндэ би нөгөө 10 жил тогтоо яг авдаар ингэ тогтоо хэлээд тээ. Тэгээ би өөрөө нөгөө хүнд нэг тийм нэг айц төрчт юм билээ. Би нөгөө 10 жил тогтоо бас хэрлэн голд нөгөө маш сайн сэлдэг байсан байхгүй юу. Тэгээ сэлж хагаад хэрлэн гол манаа нутаг байж шүү дээ, тийм үү? Тэгээ хэрлэнд сэлж хагаад би живцсэн байхгүй юу? Та юу? Тэгээ живээд тэгээд би одоо ингэ уснаас айдаг болчихсон ингэ. Аа тэр мал муулах тал дээр бол би бас яг тэгж хагаад буруу зүрх нөгөө энэ ч нөгөө гараа хийгээд нөгөө ингэ нөгөө амин тасалдсан шүү дээ, тийм үү? Тэгж явахдаа би нөгөө ингээ буруу юу гин ингээ бурууч байх хэрэгтэй нөгөө наадлт нөөс төр ямин юу гин олоогүй ч юм уу яасан нэг тэгэд нэг хүүхд нэг өсвөр насн дээр нэг тийм нэг айдас авчихгүй юу тийм буруу зүйл хийчихин ч гэж бодоод ч юм уу те тэгэд энэс хашвал ер нь тэгэд
Ер нь тэр зүйл дээр ер нь бол тэгээд хэлдэж штт. Одоо та нэг танаа хатмууд тэгвэл сайн хатмууд авах шиг байна. Одоо би ингээд ч юм уу таа ч юм уу те одоо нэг эрэхтэн ингээл айлт хөргөө орлоо. За хөргөөгийн хүчит үзнэ л гэдэг. Та тийм шалгалтанд орж ирсэн үү? Нүгөө сэрмэр цохоол. Сэрмэр хуглаал. Шаардлагагүй. Ягд бол одоо тэр зүйл хоцрогдсон зүйл үү? Одоо хүртэл байж байгаа тийм үү? Гэхдээ яг хөөтэй тэгээд тэр чинь одоо жишээлбэл хөдөө орон нутгийн манай хүмүүс маань тийм яг сайхан өргөн хүүхгийнхаа үчиг үзээ айлуу тэр нэг сайхан мах эвдээд гэхэд тэр махыг бас эвдээд чадах тийм дайны бас хүч баяртай бас байж болно шүү дээ. Тэр бол хүн яг мэдхгүй нэг. Гэхдээ яг мэдхгүй бол мэдхгүй гэдэг үнэнгээр хэлэл би үнэхээр энийг чаддгүй маа гэж хэлж болно шүү дээ. Заавал тэр чинь ингээл мэдх гээл ингээл уух гэж байгаа гар хуруугаа зүсээд ах ямар шаардлага. Тэр мэдхгүй болох тэр монгол хүн биш болчих гээд. А үгүй тийг тийм ойлголттой байж болохгүй. Монгол хүн биш болох нэг л юм байгаа. Тэр бол хүн хүндэлтгүй, ёс төрөө мэддгүй тий. Одоо юу гэдэг бас нэг юм чинь уламжлал байна шүү дээ. Сайхан цагаан сар ороод хүнтэй сайхан цолгодог ах цахаа ёсоо хүндэлдэг тий. Аа тэгэхэд тэрийг уландаа одоо уландаач байх хэрэгтэй. Тэгээд нэг буруугаар одоо ойлголттой байгаа хүмүүс хит их баруунчаад тэрийгээ бас жоохон алдсан байгаа хүмүүсийг л хэлэх болов уу гэж бодож байна. Тий. Би нэг урлын үнтэй бас ярилцсан. Та нар ялангуяа та дуучид. Улс төрийгөө ингээл аас улс төр юм байна. Бохор байна. Стомоса тэр намынхан гал. Тэгсэн мөртлөө газар нутгаа ухуулахгүй. Газар нутгийнхаа төлөө бид нар бүр дуу гаргад гал. Дуу гаргадий. Бид ийм лицэнс зэн заагаад байгаа чаа тэр гал. Тэгсэн мөртлөө тэр газар ухуцаа компанийн шинжилгээр ч удаалцсан байж шээ. Аа. Айлс төр намынхан шинжилгээр ч удаалцсан шээ. Тэг яах тэр одоо жишээ нь хүслэн гэдэг надад нэг 2 сая төгрөгийн бол 3 сая төгрөгийн амлалтсан байдаг юм уу яадаг юм. Хүний өөрийн нөгөө баримтлалтыг нэг үнд сэн гэж байна л та. Одоо өөрийн нөгөө ихтгэл өнгөшл өөрийн гэсэн нэг тийм нөгөө одоо үжил бодол гэж байна шүү дээ. А би бол үжил бодлоосоо бол ухарч хийж үцээгүү. Яг тэгвэл заавал одоо тэр нам энэ нам гэдэг юм уу те. Эсвэл энэ намд одоо би дагснараа би илүү их сайн амжилттай болно. Надад их мөнгө өгөн ч гэдэг юм уу. Намаг эсвэл гавья цол медаль өгөн ч гэдэг юм уу. Хизэж би тэгж бодож явж үдсэнгөө. А зөвхөн миний ихтгэл үншлэр би зүүн үнсийг бол үнэхээр дэмждэг. Зүв залуучуудыг. Монгол улс их орондоо үнэхээр хэрэгтэй эрдэн бодлого одоо боловсруулах мэдлэг одоо юм зузаан залуучууд бас байна шүү дээ энэ Монголд ч бас. А тэр усуудыг бол дэмжиж байгаа. Нам гихгүүгээр. Энэ хүн бол зөв юм аа гэж дэмжиж байгаа. А түүнээс хойш би тэр болгон дээр нь очингуутаал одоо дуулаал юм уу одоо лоббитод явж исэн тохиолдол байхгүй те чи юу нэг намайг бас ховрхонд харсан баг. А яг хүм миний сайн найз байдаг манай уучрал гээд усыг уурлын гişүн. А бит хоёр бол хамт та бол бас манай хүн шүлгийн бичээд би дуу хийжсэн тохиолдол байдэ. Юу нэг одоо ингээд хамт та бас нэг залуучууд энэ дэр гой хөгжлийг одоо төвчлсэн те. А түүнээс ууш яг тэр нөгөө нам өнтер тэлсэд одоо хүртэл би тэр нам бус штэ өөрөө. А тэр алт малт өдр ухч мухдаг гэт юм уу тэр шинжил дээр очиж мочиж дуулах молох энэ тэр бол Ягтэл хүний л өөрийн л хүүний асуудал баг. Одоо юу гэдэг вэ? Уулгийнхан жоохон нэг цензур байх хэрэгтэй гэж бодож байна уу та? Байх хэрэгтэй шүү дээ. Ягдвал өөрийнхөө үзэл бодлоос бас ухарч болохгүй шүү. Тийм гэж хэлчихэнгүүтээ би чиний төрөний хэлдгээр чи наснаа алтны нүхтүүд минь юу яагаад өг гэсэн мөртлөө энд чи шинжил дээр ночоод айла манайхан гоё шүү гэж ингэж дуудаад байвал яг наатаж хэлээд байгаа байхгүй. Тэр чинь буруу байхгүй юу? Тий. Наатаж хэлээд байгаа. Араа би нэг зүйлийг хэлээ. Мөнгө бол бүх зүйлийн гол зангилаа хэзээ ч биш ээ. Мөнгө надад олдчихл байдаг. Би тэрийг мөнгө хэрэгтэй хүнд хэрэгтэй. А гэхдээ мөнгө бол бүх зүйлийн номер нэг зүйл биш байхгүй юу? Манайхны хамгийн том алдаад байгаа нэг зүйл юу гэхээр мөнгийг ердөөсөө л мөнгөтөл бол ер нь би ер нь их тасрах юм байна гэсэн ойлголт л энэ хамгийн буруу юм л байгаа юм л та. Мөнгнөөсөө төрүүлээд би хинбэ? Би хүн юм чинь энэ орвоо ертөнцийн дээр ямар нэгэн одоо жишээлбэл зүйлийг одоо түгэх гэж өөрийнхөө нэрийг үлдээх гэж л ирсэн байж таарна шүү. Түүнээс биш тэр 1000 тэрбумтан байгаад яа тийм өөрөө дотор нь арчаагүй хүн байх юм бол эргэл тэр чинь муу гарал яригтал яваа шүү. Үслэнгийн ток шоу. Хойлоо бол яг хуу маш олон шинжил хурим дээр л хойлоо саганд таардгөө тийм ээ. Дараа дараа минтээ устдаг. Тэгэхдээ энэ харж яхад тааж өөрөө мэдчихэж байгаа тийм ээ. Нэг жижигхэн газар нэг хүн тавьчаад солиндргийн ажилд өгчдөг. Хорим дээр ч юм уу. Хэн дуртай? Одоо энэ
шагналын асуудал ч гэсэн замаа алдлаа нурлагийнх бидний дунд. Одоо сүүлдээ өө наран тулаас очиход тэмдэгж авчих шүү дээ. 30 мянга, 100 мянга, 300 мянга, 500 мянга. Энэ одоо бүр яах вэ? Эхгүй лээ. Хин л одоо Монгол улсын соёлын дүрмийн ажилтан гэдэг тэмдэггүй алга байна. Урлагийн гавь зүтгэлтэн гэдэг тэмдэггүй алга байна одоо бүр. Тэгээ сүүлдээ бүр юугаач төгсөөг сургуулаач төгсөөг хүүхэд Монгол улсын соёлын дүрмийн ажилтанд зүүгээ явчих шүү дээ. Тэгээ ямар ч цом гаргаагүй ямар ч дун хит болоогүй мөртлөө Монгол улсын соёлын дүрмийн ажилтан гэдэг байхгүй. Яг тэгэл эн чинь нөгөө улс одоо таны яриад бид хоёрын яриад байгаа нөгөө урлагийн цензуур байх хэрэгтэй гэдэг чинь энэ байхгүй та. Энд дэр та би бол хэрвээ ба шүү дээ. Магдгүй тэр том шагнал өхөөсөө илүү тэгэр Монгол улсын урлагийн гавь зүтгэлтэн ч гэдэг юм уу Монгол улсын гавь жүжигчин эсвэл том шагналын хамгийн түрүүлээд тэр шагналтай цуг ядаж нэг хоёр өрөө байр ч юм уу нэг өрөө байр өхчүүл тэр айгуу тэр хүний амьдралд айгуу хэрэгтэй байхгүй юу? Үн цэнтэй болно тий. Тий магдгүй. Ингээл хөрхий ингээд бас ингээл лаг лаг Монгол улсын гавьяач жүжигчин Монгол улсын одоо урлагийн хүн гээл айгуу том ингээл цол гон ши явж идэг нөгөө юм уу ихчмэн тэнд өөрхий хандуу цуглуулад юм уу эсвэл ингээл бусдаас ингээл амьдрал нь ингээд хэцүүл бас харагддаг тий. Тэр бол энэ урлагийн хүмүүс байгаад шагнал бол нэг тийм би бол нэг шагнал маглтныг яд юм уу надад тэр хэрвээ үнэхээр тэр боломж нь байгаад өөрийнхөө бэлгээ байсан өшөө сайн хөгжүүлээ тий авах цагтаа тэр зүйлийг авуул надад таатай дүүнөөс ууш би аливаа нэг надад тийм өгөөч гэж би гуйжсэн тохиолдолч байхгүй хамгийн өвчсөн үнэтэй шагнал маань юу гэхээр хүүхдийн хилч болгож исэн энэ л миний хамгийн үнэтэй гоё шагнал би хүүхдийн хилч дуучин гэдэг тэр зүйлээ ингэж нөгөө зарлуулж дуулах дуртай яг үнэндээ тавид бол одоо таны энэ цагаас хойш хүүхдийн хилч дуучин тэр нь надад их гоё яагаад гэвэл тэр үнэн сэтгэлээс надад тэр өгсөн шагнал одоо юу гэдэг нь те миний дуучин хүний урд тавьж байгаа нэг айгүй гоё сайхан зүйл багхгүй юу тэгэхээр тэр зүйл түүнээс хойш нэг өөрөө санаг агцсан амар том шагнал зүүчэл тэгэл өөрөө өөрхийн хоосон байвал хэцүү л дээ. Тэг бүдүм бүдүм яриа л да. Нэг юм сонсож ирсэн нэг үндэсний телевизийн хөтлөгч гэлөө нэвтрүүлэгч гэлөө нэг хингуа гэлээ дээ. За ингээд та бүхний хоомн асоол дүүгээ өрн залья гэдэг нэг дуудсан гэсэн. Тэр үн нөө. Өө тэг янз бүрэл дуудчихсан нэг хүлээл гэн асоолч гэн тэгэл янз бүрийн тийм их тохиол байж лээ дээ шүү дээ. Гой хөвчлөлтөө. Хөвчлөлтөө. Чин бас нэг яг нэг зарим нэг нь үнэхээр ч мэдхгүй тэгдэг байх. Зарим нь яжлаа доглол. Ашиглах гол ч тэгдэг байх тийм. Магадгүй юм байж ч магадгүй. Миний тэнд нэг ачаалбар одоо тэгээд нэг ага би ч тэгээд нэг тийм сэтгэл хөдлөл нэг тийм юуг болчих ш тээ. Одоо нэг ингээд ер нь нүмийн альва юм ингээд танаад ирэхээр ер нь хүн ер нь тэгэл илүү татгшгал болт юм байна. Ер нь бүрэг. Тийм. Гэхдээ бүрэг биш. Бүрэг ичимхий гэдэг ш тээ. Зүгээр яг хуу илүү ойлгоцсон учраас тэр болгон дээр ингээд бас ингээд ингээд яагаад хэвсгэл байдчихдаг байх те. Тэгээ зүгээр өөрийгөө болоогүй юм байна даа л гэж боддоо шүү. Улам өөрийгөө ингээд тэлэх хэстэй мэн, сурах хэстэй мэн, суралцах хэстэй мэн л гэж бодчихоо шүү. За тэгээ юу ч гэсэн манай өсөлгийн ток шоуг зорж ирсэн танд баярлалаа. Тэгээ сага үзэгчтэй залуучуудаас сага ярилцлага. Бид хоёрын ярилцлаганаас бас ах юм байсан бахаа гэж бодож байна. Тэгээ залуучуудтай та нийт үзэгчтэй ард түмэндээ сонсогч нартаа сайхан үг хэлээч. За баярлаа. Одоо сайхан битүүр бас ярилцлаа ярилцажгаад тэгээд жоохон хугацааны хувьд бас жоохон хоцорсон байж магадгүй. Бас уучлаарай. Тэгээд яг хөө зүгээр миний бодож явдаг зүйл маань юу ихлээр хүний амьдрал бол нэг жарнаар л хэмжигддэг л дээ ер нь ингээ хараадах. Тэр бол хүн болгон маань өөрийн гэсэн нэг юм зоригтой, ихтгэл өмжилттэй тэр зүйлийнхэн төлөө тууштай байгаасаа л гэж залуучуудаа өрөөлмөр байна. Аа тэгэд энэ өнгний цаана бол бас утга бий. Тэгэд хамгийн түрүүнд хэнийг шүтэх вэ гэвэл ээж аавыгаа шүт. Тэ их орно хайрл. Аа ирээдүйд болсон дүү нартай зөв үлгэр дуурайл болохыг хичээ. Сайн найзтай бол сайн найз бай. Сайн нөхөр бол сайн нөхөр бай. Сайн аав бол сайн аав бай. Энний төлөө хичээ хүний амьдрал мөнх биш нөгөө амьдтай бибиний хайрлаг гэдэг шиг бибиний хайрлах хэрэгтэй тэнгэр шиг байх хэрэгтэй тэгээд хүнлэг хүн байгаасаа л гэж хүсэж байна. За баярлалаа. За баярлалаа. Тэгээд таны уран бүтээлд маш өндрөөс өндөр амжилт хүсье. Үрд мөнх
залуучуудаа энэ сайхан зөвлөгөө хологоо уран бүтээлээрээ дамжуулан хүргэж гэртээ хамгийн сайхан аав байж, хамгийн сайн аав байж, сайн хань байж, сайн ижил аваа хүүн байгаарэ, Монголын ард түмнийхээ дууч хүүн байгаарэ гэж хүсэл миний зүгээс бодож байна. За баярлалаа. За баярлалаа. За урдгийн амжилт хүсье. За. За хүмүүсчтэй хөснгийн ток шоу нэвтрүүлгийн 14 дахь дугаар үзэгч тамд хүрэлээ. Өнөөдөр манай өрөөнд хүүхдийн элч дуучин Экулман хүрэлцэн ирж сонирхолтой ярилцлага хийлээ гэж бодож байна. Хамтран ажилласан Home Media компани хамт олондоо баярлалаа. Дараагийнхаа сонирхолтой зочноор яг энэ студид эргэн уулзъя. Баярлалаа үзэгчтэй. За. Хатаж байна. Та амар болж хонгорч. А би чадахгүй. Яг л би өөрөө энэ нөгөө таны үүдсэн. Яаж? Хонгорч. Яг нөгөө мотон манд муулах гэж. За. Үгсэн дээр би энэ 10 жил тогтоо яг алдаа мэд байхгүй юм уу те. Тэгээд би өөрөө нөгөө хүн тийм нэг айц төрчт юм шиг нөгөө 10 жил тогтоо бас хэрлэн голд нөгөө маш сайн сэлдэг байсан байна. Тэгээд сэлж байгаа жилэн гол манаа нөхдөг шүү дээ. Тэгээ хэрхэн сэлж чадах вэ? Живцэн махгүй юу? Та юу? Тэгээ живэд